じゃあ、せーの。せーの。おつの。ミニハムがいこっそん。ホイルとカティーダウサーグチュー。та нар хажаа энэ ч энийг хатаг гараа цаан дахиад нэг хатаг гараа тэгээд антибиотик ууж байгаа тэгээд одоо гайг болсон хамар мамар өвдөд юм влого бичих а дайрн мана бицхныг хараарэ оо миний ахын чи одоо хайчих жоо илээ оо миний ахын нэг салхин гараа мулгайн талчих юм уу халууцгаар юм байна те халууц дагаарч гараж ирэхэд ялгүй Араас нь тоо юуныг хос юм шиг л харагдчих. Аа. Би зүр сандрал. Арай чи өмнөх влог дээр миний бүксийг баахан авсан шүү дээ. Одоо болно шүү дээ. Дагнаг салхилуулангаа өөртөө бас яхаа агаар амтсыг гэдэг гараад ирсэн байгаа. Сонноос гэх юм бол удахгүй дөлгөөний үгүй минь ээж буюу миний хатам ээж одоо Монгол руугаа буцах гэж байгаа. Тэгээд одоо удахгүй баг дараагийн 7 хоногт явчих байх. Энэ хугацаанд бас хөргөн хүүгийн хүчийг үзүүллээ. Өөрийнхөө ховд тэгээд жохом хатам ээж хамгийн бага хөргөндө одоо ямар үнэлэлт өгнөлт өгөх юм асууя. 5 стараас хэдийн өгөх нь асууя. Тэгээд юу Тэгээ хэдийн өгөх нөө яг нин уугуул асаа. Одоо тэр цаана байна. Хүлээгээ зогсож байгаа шүү гэ. Өмнө нь харин энд хуржиж нэг блог хийжсэн тий. Тийм үү? Тийм шүү дээ. Хоёулаа ийш ийм гоё газар ийм юм яг анх нээ гэж. Аа, тийм нөө цагаан юу хоороо. Тийм. Нүрээс манай гэрээс нь 2-3 минут асхаал орч. Яа, ээж шар цамц артлын шар цэцэг хоёр амар орсолж шүү. Тэрний хажуу та нэг батарей татуулчих юм уу? Та нэг цэцгэд төөрсөн ирвэх шиг нэг зураг авахулчих. Та нэг төөрөөч гэж. Тэний нэг цэцгэд төөрөлтөгч. Тэр сандал дээр суух уу те? Нас суудаг. Эсвэл тэр таатайх нь юуных нь илүү гоё штэ. Хаатай. Йоо тий хаанд суусыг. За ээж. Та бэлэн үү? Аа ямарсан штэ. Танаас нэг 2-3 асуулт өсвэй. Одоо ингээм дараагийн 7 хоногт явлаа шүү дээ. За тэглээ. Ямар санагдаж байна? Ямаргүй л. Ямаргүй л. Ээж хутлаасан шүү дээ. Ээж уйдж байна нэрээ. Ээж уйдж байна уу? Уйдэчгүй. Гэрэл байгаа сүрэгтэй. Гүйс урд наригсан шүү дээ. Аа нэг бодлын явахаар сайхан ч юм шиг тий. Нөгөө бодол юм бас ийм сайхан газар бас баймар ч юм шиг. Хоёр талтай л. Бид хоёртөө анх удаага айгүй урт хугацаагаар амьдрлаа шүү дээ. Одоо бид гуравтай. Ямар санагдав танд? Яг нин уугуул хийлээ. Үнэнгийн нээж яалаа гэж хэлэх юм байд шүү. Тайрны үдээс. Зүгээр шүү бүгднийг нь хийлээ. Хоёр тийм байл ийм байл яг хэлэх гэж камерны өмнө. Юу гэж хэлэх вэ? Төшөө тийм, дэлгүүнөө тийм гэж хэлэх үү? Би ямар санагдав танд? Яах вэ юм бэ? Танаас та өөдөж өгөхлээ гэж. Би ч яг үнэндээ одоо тэгээд өйтгарч удаа бас байсан гэж. Гадар дотор явсаар байгаа. Аялсаар юм байгаа л одоо сүүлийн хэд хоног үзэнд яг суурин байж тий. Аа. За одоо тэгээд та ч одоо ингээд дөрөн хөргөнтэй штэ. За баг охиныхоо одоо хамгийн баг хөргөнтэй хөргөнд та ингээд 5 ононоос хэдэн оноо өгөх вэ? Шууд нин уугуул хэл. Яа нин одоо өөртөө өнгө явах гэдэг. Ямар хэцүү юм бэ? Үнэнгийн ямар хэцүү юм. Тулгаад тань тулгандуулчлаа гээ. 5 стараас хэдийн өгмөр 5 стараас уу? Дайл старын өгмөр юм бэ? Ямар ч 5-ыг өгөхгүй юм байна. Ямар ч 5-ыг өгөхгүй юм байна те. За нэг нэгийг л өгье л даа гэвэл одоо стар авах гэдэг үнд чи старгүй ч байж болно үз. Базарын үнэлгээ авч чадсангүй. Тийм ээ. Тэний юм асуучих.
Йоо. Эсвэл тэгж суугаад тана номер 1 хүргэн чи юм бэ гэж. За тэг номер 1 хүргэн чи хий. Би хилцэн штэ. Би яг хамгийн их удаан амжирснаа цогөл хэлсэн штэ. Яалцчихгүй цогөл доо арай илүү л ийх юм биш. Одоо тэг 2 дахь нь хийн, 3 дахь нь хийн, 4 дахь нь хийн гэж тий. Одоо энэ байдлаар бол хамгийн сүйд нь би л юм шиг. Тоглоомгүй нэр. Тийм цагаах хоёр удаан амжирсан болохоо тий. Тийм бэ. Илүү амархай уусч ярд тий. Юу ерөөсөө айгүй амар. Зан занга авалцчихдаг гэж ба. Гэтэ төвшө бас их нээлттэй юм байна. Айгүй тийм. Бас их хүн цайшлуул тий. Аа. За би ч эхлээл хэлсэнд нь үнэмшил аа гэж нүд орой дээр гараад идвэсч. Амар сайхан уураа хатлаа ярил. Яа за окей окей ойлголоо. Цөөн хоногт байсан гэт би энэ дээр бид нар ч бас илэн далан сайхан байлж шээ. Тийм болж харч үүч зовч үл ярьж урцгүй гэж. Стан баярцлаа. За. Өнөөдөр өглөө явсан. Төвшөө өнөөдөр өглөө явсагч төр орой ээж дээр очиж ханаад тэнцэнээс өглөөр тэрээр хамтдаа чек рүү явж байгаа. Хоёр тустай болохлоор өглөөр тийм тал талаас очиж явхад хэцээс учраас нэг газар та ханаад өглөө хамт явхаар болоод төр орой гэрээс явсан. Тэгээд өнөөдөр одоо ниссэн. Юу одоо буцсан юм шүү. Одоо барыг чек төр бууж байгаа хаа. Цин цин блог чи имейлтэй явж байна. Яврай. Боё. Хайтари. Ояй так зогч штэ надад. Ямар харагч. За тий ийш нөгөө айгу тийм сандро болохоор бүр амар эрт ирсэн учраас одоо ингээд онгоцны буудлын duty free бол нүгэлж байна. Тэгээ duty free гэдэгтэй жоох үнэтэй юм а тий. Таамар намайг болох чи имигээ хаашаа хүчих гэж бодож байна. За яри яри шууд хэлээ. А манай бэр дөлгөөний санаачлагаар миний ингээд нэг хаан дорсны 4 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хүрээнд хараад орох гэж байна. Чех явах гэж байгаа. Дөлгөөний санаачлаа зөрийн санхүүжилтийн зөвшөөрч хийгээд тэгээд би явж байгаа. Битэр зөвхөн ээжтэйэр. Ээжтэй. Төвшөөтэй. Төвшөө битэр халуун хам бүлдээрээ дурсамж бүтээхээ. Тань нээлт гарлаа. Битэр Праг үзэх гээд явах гэж. Одоо өмсний бодол төр ирсэн байна. За тэгээд өнөөдөр болохоор ээж Дагна бид гурав гэрте үлдсэн. Тэгээд ээж болохоор 2 оны дараа Монгол руу буцна. За. Тэгээд төвшөө 4 хоног Чех руу влог жимэтэйгээ хамт та аялахаар явсан байгаа. Харин Дагна би ээж бид гурав энд үлдсэн. За ээж мань болохоор 2 оны дараа Монгол руу буцаж байгаа. Ээж дээр цайгаа уучаад гарч яваад дэлгүр ошоо жоохон хийсэн. Ээж явах гэж байгаа учраас ганц нэг авах зүйлсөө дэвэл аваад тэгээд ээж мань явах бэлтгэлээ бодогоо чимдэн саваа одоо баглана. Аюу их гэрсэн тийм. Энэ сар 5-аас нээсэн битэр 6:30-д ирсэн. 6:30. 4 өнгийн аялал. Тэгээд сайхан Алтан Прагийг үзчихээ. Тэгээд тэнд бас бас нэг ганц хоёр хүнтэй бас уулзъя гэж бодоод байгаа. Тэ? Бас ээжийн зэртний танилуд бас тэнд байдаг юм байна лээ. Ямар танил байгаа гэхдээ зэрэг би өнөөг налайхаа хүүхэд. А тэр бүр манай годончны хамар хашааны хүмүүс тэнд байгаа. За за одоо ингэ тэгээ уулзахаараа цогсон ч гэсэн зургийг авч оруулаа. Нөгөөдөл чи хийчээд оруулахгүй болов. Харин яах юм бол? Харин. За за тэгэхэд ээж тэгээ хоёулахнаа явсаа блог болох нь. А тэгээд би жоохон сэтгэл хөөрөө төвшөд эцэг ихийн костюм бичээ гаад гэж хадлаа яриад яах вэ? За за дараа яри. За дараа яри гинэ. Уцаа хэлж байгаа юм чи. Дараа яри. За дараа ярья. Төвшөө одоо ээжтэй нисэл буугаал зэрэг нээлттэй тэр хоёр. Бөө аз жаргалтай баг. Гол нь чехийн хоол амар гоё гэсэн. Тэгээд нөгөө ирчихсэн нэрэ чехэд юу хийх, юу идэх яриад л гоё байгаа. Аа. Манай гэрте явтай л энэ да. Гэтэ өнөөдөр би ээжтэйс гоё цоглог гадарт гоё байна. Тал талд хоёр талд ээж ээжтэйгээ явж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр би ээж явтагч аач ээж дээр гоё цагийг гоё өнгөрөнө. Юу гэн газар унтлаа хайхаас. Оо тэр имээ яах вэ? Хайхаас. Тэгэхэд юу яаж уухгүй юм уу? Бага. Оо.
болгоомжтой имээ уучлалтай гэж гаяа дэвлэт. За зэмээ уучлал. Яа, одоо бид гурав гарлаа. Гарлаа гэдэг нэг гарлаа гарлаа гарлаа. Гарлаа шүү, гарлаа шүү. Гарлаа шүү, гарлаа шүү гэдэг утгагүй. Өнөө арай юу ийснэ? Яритээ хата дэлгүүр, дэлгүүр л гарах гэж байна тий тэгнэ. Дэлгүүр гарна, дэлгүүр гарна. Тэг юм уу, сайхан уу? Зэ. За шинийн паракотор явж гэнэ. Яаж ямар байна? За сэтгэл маш өндөр байна. За. Та уулз их суудтайгаа уулзлаа штэ. Али ингэж яагаад нэг том хүүхдүүд аа. Та нэг сайхан танилцуул та. Ямар усуд илээ? За энэ байна. За. Манай одоо хамар хашааны хүүхдүүд аа. Ахтай. Чи бид нар өссө чи би том том залуучуудаа. За энэ энэ бүсгүйний үлээж. Аа за. За тэд нэг мундаг баатар байгаа тий. Тий аа яа. За хэн блэ нэрээ хэлчих. Хангай баатар. Аа хангай баатар. За олон. Юу руу явах гэж бид нар шинэ. Юу гол нь нөгөө цагаа харах гэж байна. Тэр цагийн яг нэр нь яг юу юм бэ? Шэ Монголоор алтан цаг гэдэг байгаа болохоос яг ер нь бол алтан цаг гэж байна. Ер нь бол алтан цаг. Би нөгөө чек хийлэн алаг асуухад мэдэхгүй гэж. Алтан цаг л гэдэг юм байна. Энэ болохоор дамжуулаад цэринчээ өрч барьсаар хоёрт хүүхдүүдийн чинь дур минт дамжуулнаа. Айдоны цэг хатдаг өөрөө. Манай нөт дансруу За ээж бүр хуучныхаа тэгвэл найзуудтайгаа уулзаа. Тэгээд найзууд жоохоо ээж нь бүр таньдаг. Нөө одоо хамар хашааных нь юм уу та? Тэ? Тэр эртний танилцуудтайгаа уулзаад гоё байна. Тэгээд хамгийн гол нь ээжийг бас энэ усудтай уулзуулж баярлуулъя гэж ирсэн. Тэрийг бас гүцэлдүүлээ. Цаг юм болж байна. Тэгэхэд ингээл хөл хөдөлгөөн бас л ийм их байна. Өөрөөр хэлбэл манай налын хайхын шивэтэй чихээр явж байна. Налын хайхын чихээ цуглуулчихжээ гэж. Практикт цуглуулсан байна. Энэ ингээд харахад бол зарим их шиг. А тэгсэн мөртлөөгээ дундаа одоо тийм хөндөй ийм одоо үндэсний ийм одоо борц юм байна. Тэгээ зайрмаг маяр ингээд төрхөө. Одоо юм дээр ийм 9 төрлөөр ингээд гарна гинэ. За ингээд бодтоо яа базар вэ? Яа. Яа. За баярлалаа. Сано. За өчигдөр төрөө ясны эхний өдөр байсан. Өнөөдөр төрөө ясны хоёр дахь өдөр. Өчигдөр бол ерөөсөө ямар швчлэг хийж амжаагүй. Гадар хаалгаас явсараад орой орчрил. Амар хэтрэл. Би сунтаал. Тэний хэтэр сай гадаа. Цэлгэлэн гай мэгэ гадаа жоохон хүлээж чаад ороод ирлээ. Маш ээж бүрдсэн. Тэгээд өнөөдөр та болохоор ээжийн ачаа мчаага бэлдээд тэгээд гэртээ өнчхөр байна. Тэгээд амжуул сонсох юм бол бичин. Тэгээд бичлэгийг жимчихгүй бол тэгээд жимчихгүй те. Ямар ч зүйл их завгүй байгаа. Яг ингээд амар завгүй юудад таарад төшөө маань яг ээж тамараа явж байгаа. Тэгээ бид хоёр бол нөө нэг төшөөг санаж гээвч суух биш. Амар л завгүй л өдрөө нэг өнгөр шинжтэй байна. Тэгээд маш ээжигээ олсны дараа бид хоёулаа манай найз гэрт маань ирнэ. Тэгээд найзтайгаа хамдаа сайхан байж байгаа. Нэг өдөр нь гэхдээ ерөөсөө төшөөг явсан агуур дандаа завгүй л яж тарах юм байна да. Зэ энэ охидтой танилцъя. Аа, Мишельтэй уулзсан байна. Ама Джимми гинэ. Яати яати. Шит нь урагчвал имич. Мишель имэж хэрэг авчихсан. Стокгольми шоколад. Баярлалаа. Зэ. Энэ гоё газар ирсэн бид нэр. Ай тасан шил гэдэг юм шиг. Шил бол алтасаа. Эцэг усэн дэ долгилоод долгион яваад байгаа юм. Усэн. Юу яаж сайн юм бэ? Тий.
За энэ ингээд шил шиг ус байна. Ийж энийг шил байна. Толин нуур гэж нэрлэдэг. Ийшээ зоос шидэтг юм байна. За ингээд цаашаа үргэлжлээд явах юм байна. За энэ одоо та нар харж байгаа юм. Голоос ингээд ургаа гараад ирсэн. Энэ ингээд мөс. Энэ уснаас ингээд. Агуу дотроо ингээд үргэлжлүүлээ явсаар л байна. Тэгээд ингээд агуун дотор ингээд тий амьдралдаа ангуудаа ингээд агууд бид нэр ингээд явж үзэж байна. Бүр ангуудаа явахтаа чихээ агуу дотор тий ингээд ингээд агууг ингээд гоё тогчуулаад ингээд аялж болчихлиг. Энийг үзэх гэж маш их жуулчд ирдэг юм байна. Гарчид ингээд ингээд тусгаа тайлбарлал яриад байна. Чи хэлгүү болохоор сайн ойлгохгүй. За ээж өтэй. Чи хэр ярьдаггүй шиг л амар сонсоод ойлголох шиг шүү дээ. Ойлгож байна уу? Муухан гэж чи. Тэгээд ийм юм өснөд. Ийм мөс юм. А за. Тэр бол танаа дээр ингээд хувраад идэв шүү дээ. За халтраад оно. За наадха үзэж явж байгаа халтраад оно. За айгу тийм. Энэгээр нэр явахаар болол нэгдүгээр дулаан хувцастай ирэх хэрэгтэй мэн дотроо. Аа тэгээ хоёрдугаарт хэм болвол энэ шалан ийм учраас гулгах халтардгүй готалтай явах хэрэгтэй юм байна. Тэгээ айгу сонин энэ ингээд барихаар чулуурч юм шиг мөс юм шиг тий. Ийм ингээд энчэнээсээ ургаа. Тэгээ энийг болохоор юу гэж тайлбарлаж байх вэ? Ус ингэж ингээ хөлдсөн гэдэг тайлбар хийгээд. Мөс ус хоёр нь ингээд. Мөс ус хоёр нь ингээд тэгээ чулуучсан гэж. Тэгээ чулуучсан гэж үздэг юм байна. За энд нэг юм сонирхолтой хоёр юм тогтцсон байна. За энэ юу вэ гэхээр энэ нөгөө дээрээс нэг нь ингээд урсаад а нөгөөтг нь ингээд доороос ингэж гараад энэ хоёр яг энэ эндээ ингээд нийлэх байсан байна. За тэгсэн чинь энэ дээрээс урссан туслахын ус нь одоо гархаа болоод тэгээд энэ хоёр нийлж чадлагүй ингээд зогсцсон гинэ. Тэгээ энэ хоёрыг болохоор одоо эдрийг болохоор Ромео Жулиэта хоёр гэж нэрлэдэг юм байна. Уулзч чадаагүй хоёр хос гэд. Тэгээ одоо бид нэг ингээд одоо гарах гэж байна. Вау. Аялж байгаа энэ аялал маань бүтэгийг аялж байгаа аялал маань шүү дээ үнэхээр баяр. Чехийн байгаль надад тийм аюунаас их онцлогтой, шивэдээс их гоё, онцлогтой. Тэгээд уу тад энэ уудуудыг хараа. Тэгээд хэцүү. Бидний байгаль тогтсон өөрөө их өөрөө гоё. Зээ.
Тэг хөвжл өдр гэж ярихаасаа илүү тэгэр эдний байгаль байгалаа унган тогтцсон. За эж сууч. Сууч би ихэлж гараад танигдахтай жаав. Энд тахт суугаад тас чи. Энэ уулын дотор сайн ингээ явж хагаад тэгээд энэ нөхөр ингээ гараад ирлээ гэж. Энэ дотор одоо сая юу байсныг бүгд тэ сая харлаа шүү дээ. За баярлаа гэж. Ээж хийдэг ингээ нөө шивэд очихаар бас ажиллаа таслаад уусан гэсэн. Ээж нэг ажиллаа таслах өртөө олсон. Дөрөв бид нар нөгөө машинаар дээшээ гарсан бол одоо уруудад буухта сайхан алхаад байнгын үзэл бууя гэд. Одоо ингээ алхаа явж байна. Нөгөө нэг машин дотор явхаар бас яг энэ гоё юм а мэдрэхгүй тэгэл гэс гарчаад байгаа. Тэр хайста дээшээ өгсөхгүй юм чи уруудахтай. Тэг хүмүүс болохоор их хвчлэн тэгдэг юм байна. Дээшээ гарахтаа машинаар гараад тэгээ доошоо буухта. Юугэр өөрсдөө алхаа буучдаг юм байна. Жуулчд бол юу ч тасрахгүй тэгэл ингээл. Араараас ингээл автобус автобусаараа буугаал. Байгалыг аялж болчихлээ. Хослолч үнэхээр чадах юм аа. Та түшээ явсан 3 тоод ээж явах чинь. Ээж гарч өгч чинь өглөөний 7 өнгөрч чинь. 7:25 удаан гансны бодруу явлаа. 25 болчихсон. Аа. За түү яг. Өвлөний минь цагаа болж байгаа. Өвлөний минь өвлөний цагаа байлаа. Тэгээд би ингээ ээжэд бодоо дандаа хоёр өнийхөр юм бэлтгэе. Ээж зөвхөн өөртөө юм авсан байт юм бэ. Энэ миний сул талтай. Ажид хүндээ дандаа ингээ ажид хүнээ боддог. Тэгээд чи энэ ахдаг юм аа. Миний газар өөрийгөө бодож аваараа гэдэг жишээ л авахгүй юу? Ардын үг юм. Тэргээч. Миний газар өөрийгөө. Миний газар өөрийгөө бодож аваараа гэсэн ардын үг юм даа. Ээж өөрөлтөө л юм асуу. Би бол өрөөлийг бодож авдаг учраас. Чи хэд? Одоо ирээд хэд хоног вэ? Өнөөдөр өглөөтэйгээ 3 дахь хоногийн өглөө. 3 дахь хоногийн өглөө болж байна. А дептер одоо ийшээ хотын төв рүү алхаж байна. Өчигдөр их гоё гүүр өдр үтсэн. Үгүй агуу үтсэн тий. Тэгээ хотын төв рүү өнөөдөр битэрүүгээр альбаар хотелээсээ гараад алхаж байна. Хүслийн гүүр лөө. Тэгээ хүслийн гүүр лөө. Цагаагаар нэг сайхан байна. Бороо шороо байхгүй, нэг айхтар нар гарахгүй. Аюу сайхан сэрүүхэн. А эдний тэр Европын орнууд адилхан соёлтой ч гэсэн эдний давуу тал нь хүмүүс маш их нам юм шүү дээ. Зүгээр би гудамжид согтуу тас сүсэрсэн согтуу хүн хэрнээ дэвсэн номтойгоо унтцсан байлаа. Тийм номоо уншиж байгаа тасарсан байв л яг архиа унгаа номоо уншдаг. Хамгийн гайхаад исэн яа харахгүй үний юм байна. Тэгээ тэрийг батлсан нэг ганц юм байна. Тэр нь одоо энэ эн дээрийн хажууд энэ ингээд нэг ийм годомчны номисаа нэг юмгийн унссан номуудаа авчирч хийчихлийн тавьчихлээ. Тий. Ингээд ном ингээд годомжинд нь ингэж байгаад тэгээд уншчаад буцаагаад ингээд номын ингээд байр байранд нь тавьчихдаг юм. Тэгэл энд ингээд дараагийн хүн хурж ирээд сонирхсан номоо номын бүтэг гэж бичээстэй. Тэгээ ингээд номын бүтэка гэд ингээд бичээстэй байдаг юм бай. Thank you.
бид тэр одоо яг төв талбай дээр нэрж байна. Цаа чи нэг АЦ юм байна. За төв талбайг нь одоо танаас гаруулъя ингээд. За хэд нэг юм том панда байна. Аа тэр панда нэг тэнд үзүүлбэр үзүүлээд байна. Ингээд зурга авах бол тийм байна. Аа одоо энэ нөгөө алтан цагийг хүн гарч ирэхийг харах гэж хүлээж байна гэж. Оо 7 минутын дараа юм шүү дээ. Хүлээх юм аялаа. Тэ. За одоо цаг нь 2 минутын дараа тэр цаг ичлээ харуулна. Тэгээд энэ цагны энэ ичлийг харах гэж ийм олон хүмүүс цугласан байх юм байна. Энэ бас тийм ч юм уу. Алтан цагийг харах тэ. Тэгээд одоо ингээд гарч ирэв. Цаг харна. Нэг минут гинэ. Сань юм энийг үзэх гээд дэлхийн үндсэн болон байх хүмүүс ирдэг гэж бодохоор энэ аахгүй юу? Ийм хүмүүс ингээ энийг үзэх гээд байна. Тэгэл ийм гэж юм үзтэй. Тэгэл ингээ сайхан болчтой баяртай гэж байна. За ингээ юм үзэх. Энэ хамгийн гол нь энэ өөрө бүтээсэн хэдэн мянган жил ингэж ажиллаж байгаа нь энэ усуудыг ирэхэд хүргэж байгаа л да. Тэгээ нөө аялж байгаа усууд тэгэхээр солонгосчууд их байна, хятадууд их байна, орсууд бас их байна. Бас бит хоёр бас Монголоо төлөөлөөд байж байна. Хүслийн гүрмэн үү гэж вэ? Шин гүрэн дээр явж үтсэн. Одоо өдөр яваад үзье. Аян гүрэн дээр ирэх юм бол заавал нэг ингэж яваа цааталт гачаа буцаад ирэх юм дүрмтэй ингэсэн шүү дээ чи. Тий, тэгжиж үсэл бэлдэг гинэ. Өө за. Тий. Тэгэд ингээд одоо энэ гүрний хаалгаар ороод аа тэгээд дутуу ирэх юм бол таны хүсэл дотоо биелнэ. Аа тэгэд одоо ингээд алхах тоолондоо өөрийнхөө хүслийг бодох юм. Ямар уу? За, одоо эсвэл бодоод алхчихсан юм яриад хармилаад дээ. Вау. За, эхний өгшөө. За, гүрэн дээрээс. Ата. Миний хүн чи яагаад гэдгийг дамдаж та. За. Ингэх бол багтахгүй за. За тэгнэ. Миний хаагаа жоохон санаад байгаа л те. Ямар ч зэн өнөөдөр их үйллээ шүү. Чи хуйлан хайдвал байна. Йоо аамир ядарч байна. Өнөөдөр төвшөө явсан 3 дахь өдөр ээж өглөө гаргаад өчлөө. Үгүй за имээ хуйлаа өглөө онгоцны бодол дээр 6 цаг басаад 7 цагт хөргөж өгөөд үйлээ 7 өнгөрөөд гэрээс гарсан тий. Хойло өглөө 6-аас босох гэж яаж бослоо? Тий өчтөр шин 1 гэж онтаад өглөө 6 гэж босцсон тий. Миний хүн ч нар дутуу ятруу байгаа мó. Өнөөдөр шин их сайхан унтах байх та. Харин тий. Хойло арайж байгаа эрт унтах уу? Манай найз ирсэн байгаа тий. Тэгээд бид 3 өнөөдөр хандаа хонцгоо. Гэрмэр бол дил бүсэрсэн. Гэрээ яндал цэвэрлж чамжаагүй. Тэгээ тийм болохоор амар тохгүй санагдаад. За гэрийн юм уу хаач яамаа. Гол нь хөхний сүм маань жоохон татрасан. Ядраад байгаа учраас. Ядраадлаа юм шиг байна л да. Чамд яаж энэ тагна? Чи өөрийнхөө зүгээс ярил л да. Хаагаас анжийн нөө. Миний охин аваагаас анжийн нөө. Миний охин ямар бодолтой байгаа.
Ээж нь бол юм бодлоо. Аав нь яваад 3 хоноглоо. Ланхад ааваас юм 7 хоног хол ээж үдсэж штэ. Өнөөдөр 3 дахь хоног нь ахгүй юу? Маргааш аав нь хүрээд ирнэ. Гоё, тайна. Гоё. Аваага санджино. За тэгээ маргааш. Төвшөөтэй маргааш. Блогч эмээтэйгаа тайна втээр хаана олцох вэ? Гэртээ олцох уу? Гадар олцсон тий? Тасаж яваад олцсон. За ээж дээр одоо явах бэлтгэлээ хангаад байж байна. Битээр ийм сайхан өрөөнд буусан байдгийм. Маш сайхан юутэй сэтгэлд хүрсэн, бүтэг аялсан их сайхан аялалд байлаа. Тэгээд бүтэг их баярлалаа, дэлгүүнд их баярлалаа, туултай их баярлалаа. Ийм сайхан ээж дээрээ хоорон үзүүлж ажилуулах боломж олгосон. А бүр тамралтай Арландагийн нисэх онгоцны бодлоход баярлалаа. Чехийн засгийн газарт баярлалаа эдэрэг бүр давраад. Эй, Шведийн хаантаа баярлалаа. Хамаатай хаантаа баярлалаа. За тэгээ иймэрхүү аялд бол ингээд нэг цүнх ингээл ингээл ирэхэд тэгэл болох юм байна. Чех ор маш их таалагдлаа. Маш сайхан газар байдгийм байна. Одоо энэ гэсэн байн байл хэлж чинь тий. Мэн ээ хамгийн гол таалагдсан нь энэ байгаль. Итний байгаль цагаага тэгээ хүмүүсний гоё ёстой найрс юм байна те. Тэгтээ чех улсууд нь биш манай монголчууд их гоё. Монголчууд их байдаг юм байна. Монголчууд маш найрсаг сайхан хүлээж явлаа. Вьетнамууд ер нь бол айгүй тийм юугаа олцсон хөлөө олцсон байх юм байна. Тэгээд жижигхэн супермаркет ер нь ингээл тийм хүнсний дэлгүүрүүдийг бол тэр чигтээ Вьетнамууд 24 цагийн супермаркетууд зөвсөөр бүгд Вьетнам эзэнтэй дурсгал мурсгалын зүйл мүлийн газар орохдог бүгд Вьетнам. Вьетнамууд үү? А тэгэл ерөөс тав алхаал Вьетнам хоолны газар. Тий. Тэг энэ чинээс юу харагдаж байна гэхээр ингээд эдгэр чин за Шведэд болоо хятадууд амир их юу вэ? Одоо бас ингээд юугээ олцсон байдаг, хөлөө олцгооцсон байдаг. Иран, Сир эдгээр бас улсууд аягүй хөлөө олцгооцсон байдаг. За Герман руу бас тийм байдаг. Тэгээ хамгийн гол нь эдгээр мундаг ажилсаг байна. Мэдээж зүг зүгээр сууж байгаад хүний нутагт ингэж гоё хөлөө олж, бизнес олж, бүхэл бүтнийг салбарыг тэр чигтэн тэдний орныхон одоо эзлэн гэж эцэлнэ гэдэг чи зүг зүгээр сууж байгаа гэхгүй итэр бол маш их хөдөлмөрсөн болохоор л ингэж байгаа. Тэгээ хөдөлмөрснийхаа хажуугаар хамгийн том нууц нь BB8 маш их дэмждэг учраас нэг хүн гацаархны хөдөлмөрлөөд ингэж амжилтанд хүрч чадахгүй. Тэгээ BB8 айгүй сайн дэмжсэн учраас юм амжилтанд хүрж байгаа. Тэгээд би эргээгээд нөгөө монголчуудынхаа бодохоор манай монголчууд эдрээс үнэхээр дутхааргүй энэ одоо Сир, энэ Иран, энэ Вьетнам, энэ хятадуудаас тутахааргүй уур чадвартай ажилсаг улсууд байдаг. А гол нь биднэрт юу туттаад байна вэ гэхээр BB-нэ ерөөсөө дэмжиж чаддгүй. Тэгэл нэгэн жоохон дээшээ явах гэхээр нөө өстой тамийн тохойны үлгэр шиг татаад идэг учраас бид ингээ одоо хэрнэ ингээд бас ингээ яг эдрийн дайны ингээд бүхэл бүтэн тухайн орны нэг салбарыг тэр чигт нь ингээд одоо ингээд оо энэ салбарыг ерөөсөө л Тайландууд ингээд бадцсан одоо Тайландуудын орон зай. За одоо ингээд юунд чинь гэхэд л Швед чинь гэхэд л одоо пиццаг бол тэр чигтээ ингээд ирсэн. Ямар ч орон зай үлдэхгүйгээр зөвхөн туркууд энэ сэрүүд эдэр чи ерөөс ингээд тэр чигтээ энэ зах зээлийг авцсан байдаг. Тэгэл эвтээ бол хүчтэй. Тий, эвтээ бол хүчтэй. Бүгдээрээ бие биенээ дэмжиж чадаад нэгдсэн зоригтой байх юм бол хүний нутагт тэгс ингээ хөлөө олоод бусдынхаа татаад ингээ бүр ингээ хүрээгээ тэлж болдго юм байна гэдэг ингээ харж болж байна. Явхаар оллоо. Анхсныхаа бодол дээр ирсэн. Тэгээд битээри айгуу сайхан ингээ үйлчлээд осч авсан.
нарахтай маш баярлалаа. Чи бит цэдэл. Тий. Ярисаа чаад ирсэн монголчууд шууд болсон. Тий, тийм ээ. Нар сар гэдэг. Тий. Чайхын монголчууд нар сар гэдэг тэргээр нь антахгүй юм байна. Би бас сараа ихчтэй бас баярлалаа. Тий, тэгээд сайн сайж гараа эргэжгээд тэгээд уулзъя. Тий, тэгээд Монгол би Монголоос сараа ихчтэй гоё номоо явуулна гэснээр хэлснээрээ явуулна. Тий. Тий. Ирэхгүй хэлсэн дээ. Хараасан даа. Тий. За тэгээд та бүхэн хэрвээ чигд ирэх юм бол манай бас нараа сараа ах их хоёрт бас уулзаараа. За. Тий. Чихэн нэри хоол. За баярлаа. Ясны өдрөт өдөр өнөөдөр төшөөгд нашас нисэж байгаа. Тэгээд нааша юнас Прагаас шийдр 2 цаг нисдэг. Тэгээд бид өнөөдөр гадар шууд уулзсан гэж би хэлсэн. Тэгээд уулзсан бид өнгөсөө охноосон дөрвөлчаад өөрөөсөн дөрчөөд. Тэгээд одоо төшөөд уулзахаар явах гэж байна. Тэгээд гэрээ жоохон цэцлэн төшөөж байгаа учраас охноо гэлсэн дөрвөлцөн. Одоо аавыгаа төшөөгөө хүлээх бэлтгэлээ хий. Дээжтэй гоочлаа. Ахалтаа сайхан болсон. Стокхолмдо хэлээ. Аялал сайхан. Дээжтэйрийн аялалтай хамт байсан. Баярлалаа. Баяртай хэлчихээч. За, баяртай. Баяртай.